Сайн мэдхэн өрхөм сонсогчдоо. Монголын үндэсний радиогийн урлаг соёл уран сайхны редакцаас сонсогчдаа хүндэг хамтар мэлтгэн уулдаг. Айдууны мэд нэвтрүүлгийн маань энэ дагийн дугаар эхлэхэд бэлэн болж байна. Айдууны мэд хөгжмийн шууд нэвтрүүлэг үргэлжилж байна. Нэвтрүүлгээ дуучин отгон тогтох Адиа сүрнэрийн хамтран дуулсан Мөнх цэцгийн иншүлэг Бацрахын хөгжим ангийн хэмн ирлээ дугаар үргэлжлүүлье. За энэ дугаар 1973 оны Хавар Скватер аймгийн Төвийн 10 жилийн сургуулийг улсын начин Даштава багштай төгссөн Арвын аймгийн хамт олон Ардын боловсролын тэргүүний ажилтан Тамжид багштай төгссөн Арвын В аймгийн нийт 76 охид төгөөд 10 хавраа үдэй гэж дуулсаар зөв үртэй салан одцгосон. За тэртээх 40 жилийн өмнө салан одцгосон охид төгөөд маань дурсамж дүүрэн өнгөрсөн 40 жилийнхөө өг тэмдэглэхээр ангийн мэн ирлээ гэж дуусаар эргэн уулзах гэж байна. За 12013 он бол бидний хувьд мартагдчихгүй он болж үлдэхнэ. Цаг хугацаа та нарыг минь үр хөвгөд ач зээтэй буянтай хүмүүс болгосон. Дурсамж дүрэн өнгөрсөн 40 жилийнхөө сайхан тэмдэглэрээ. Та бүхэндээ болон үр хөвгөд ач зээ нарт чинь эрүүлэн хаз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөгөөд Бацрахын хөгжим мөнх цэцгийн шүлэг ангийн хэмн ирлээ дугаар аялга хөшгийн цэнгэр хадаг өргөн барья гэд ангийн хэсэг нөхтөөс бидэн захиалгаан ирүүлжээ. За энэхүү дугаар сонсогчдогоо мэдчилгээг бид 1986 дугаарыг уцаар хүлээн авч дотныхон хүмүүст хүргэх болно. Байна уу? За нэвтрүүлэг маань үргэлжилж байна. 73 оны хавар одоо Скватер аймгийн Төв 10 жилийн сургуулийг улсын начин Даштава багштай Арвын ангийг төгссөн ангийн хамт олон за Ардын боловсролын тэргүүний ажилтан Тамжид багштай Арвын В ангийг төгссөн ангийн хамт олон ингээд нийт 76 охид төгөөд одоо 10 хавраа үдээ гэж дуулсаар зөг бүртээ салан отцгож байсан. За тэгэх юм бол тэгч байсан бол одоо 40 жилийн дараа одоо 40 жилийнхөө ойг тэмдэглэхээр ангийн хэм нэрлээ гэж дуусаар одоо энэ ангийн хамт олон эргэн уулзах гэж байна. За үнтэй холбогдуулаад ангийн хамт олондоо ажил амьдралын хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөгөөд үр хөвгөд ач зээ нарт нь эрүүл инх сайн сайхан бүхнийг хүсье гэсэн ангийн хэсэг нүхтийн чин сэтгэлийн мэдчилгээг бид дуучин отгон тогтох соёлруулгын их сургуулийн оюутан Адиа сүрнэрийн хамтран дуулсан Бацрахын хөгжим мөнх цэцгийн шүлэг ангийн хэм нэрлээ дуугаар биелүүлж байна.
насны ахны учир да сэгдэтэсэр аних миний ирдэ ирвэх баг насмин чи иргэд ичгсэн юм шигээ Ando timine Irvek bagi Nasmin chi Irged ichigsen yum shige Intina da Tosunch tore Зайнхүү сонсогчдаа бидний хамтран мэлтгэн уулсан Айдуун мэд нэвтрүүлгийн маань энэ өдрийн дугаар үгээр өндөрч байна. Ингээд бидэнтэй хамтран энэ хүү нэвтрүүлгийг бэлтгэсэн нийт сонсогчдаа баярлалаа. Ирэх лав гарагийн 13 цаг 10 минутаас эргэн уулзацгаая. Баяртай.